маань хэлж байна. Өнөөдрөөс эхлээд бас хаяа хаяа юм видео төрстэй явахар шийдсэн байгаа. Яа тэгэхээр илүү сонирхолтой болох бах. Тэгээд тогтсон хэм маягаа жоохон өөрчлөлт үзье гэж бодсон. Хоёрдугаар дахиад би өөрөө шин зүйлийг сурахыг хүссэн. Тэгээд нэлийн хэсэг хугацаанд оролдоод ингээд эхний одоо видео подкаст төрстэй подкаст гэх юм да. За өнөөдрийн ярих сэдв болохоор эрчүүдийг хамгийн их татдаг, сэтгэлийг нь хамгийн их хөдөлгдөг тэр эмгтэй хүний эмгтээлэг байдлын талаар маш товч тодорхой ярина. За тэгэхээр эмгтээлэг байдал гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Энэ эмгтээлэг байдал гэдэг маань эрчүүдийг одоо хамгийн их татдаг, хамгийн бүр ингээ гүн гүнзгий сэтгэлийг нь татдаг, яг сорон зүмий татдаг тийм зүйл эдэг. Тэгээд энэ нь болохоор өсвөр нас хүртэл ингэ байжгаад өсвөр наснаас эхлээд хүмүүс одоо юу гэдэг хичээл сурлага ажил хөдөлмөр ингээл нийгмийн аягүй олон харилцаанд орох явцдаа өөрийгөө хөгжүүлэх явцдаа эмэгтэйчүүд маань баг багаар ингэ гээж идэг. Тэгээд одоо мартчихдаг зарим нь яг ууг нь л ингэ байглаасаа төрөлхийн ууг мөн чанар нь л өөрт нь ингэ байж явж идэг мөртлөө аяна ингэ мартчихдаг тийм зан чанар тийм үйлдэлүүдийг хэлээд байгаа. Харахад эмгтээ мөртлөө ингээд эргэтэлэг үйлдэлүүд аюу хийдэг болчдөг. Явцанууд тэнгүүт нөгөө нөхрүүдэд маань нэг татах тэр одоо татах зүйл нь багасаад ирэхээр эхтэн өмнө аяндаа ингээд нэг тийм хүйтэн хүндий нэг өөргийн тоохгүй юм шиг тийм одоо байдал гаргаж эхэлдэг. Тэнгүүт бүр ингээд одоо нөхрөн жишээлбэл ингээд одоо гадуур өөр хүн амьтантай болоод ч юм уу эсвэл бүр ингээд яг өөргийн тоохоо байц. Яг энэ үед эмгтээ хүмүүс маань хамгийн түрүүнд ингээд гадаад өнг үзэмж зүс царайгаа янзлахаас гадна тэр хамгийн гол юм нь яг нөө өөрх нь ингээд дотор нь байдаг тэр өөрийнхөө бүр байгалийн тэр үгийн эмгтээлэг мөн чанараа тэр ингээд дахин сэргээж гаргаж ирэх бол хамгийн чухал байдаг. Тэгээ энийг одоо эмгтээчүүд маань аягүй сайн ойлгоосаа гэж бодож байна. Яг энэ эмгтээлэг байдал хэрэг одоо яг юу хэлээд байгаа юм. Одоо жишээлбэл одоо энэ нэгсэнд бол хүүхтэрхүү зан ааш характер гэсэн үг. Гэхдээ хүүхтэрхүү гэхээр нэг тийм бүр нэг юм арчаагүй одоо нэг байнгын нэг халамж анхаарал донд байдаг нэг юм ямар ч чадваргүй тэр утгаараа биш. А зүгээр гинэн цайлган итгэмтгий эртний хүнээс байнгын юм халамж анхаарал хүсдэг тий? Ямар нэг юм ингээл санаа зовоол ингээл гуйнаал гутгараал ингээд ядгүй байнгын инээмсэглдэг хөгжилтэй хүүхд тамийн гол данд тэтгэж штэ тий. Ингээд загнуулчаал хөөрхийн амт нэг хэдэн минутын дараа ээжээ гэл ингээд инээц явж идэг. Тим сэтгэлээр, тим сэтгэлтэй байхаг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр энийгээ бид нар ингээд нөгөө баг багаар гээчдэг учраас энийг ингээд сэрэх хэрэгтэй байна. Аа тэгэхээр өнөөдрийн одоо гол ярих заяа зүйл нь болохоор түүлийн эмгтээлэг байдлын одоо энэ зан энэ үйлдэл хамгийн гол чухал юм яа юу гэдэг. Гингүүт нэлийн хэд юмнууд байж болно. Тэрний хамгийн чухал юм инээмсэглэл гэдэг. За инээмсэглэл яагаад нөлөөлдөг вэ гэхээр эрэгтэй хүн инээмсэглэл гэдэг бол өөрөө эрэгтэй хүнийг одоо эрэгтэй хүнд биднийг маш тийм дур болом харагдуулдаг. Маш тийм халуун дулаан, маш тийм тотон мэдрэмж төрүүлж өгдөг. Тэгээд зөвхөн эрэгтэй хүнд гэдэг үү биднэрт ч гэсэн өөрсөнд мань өөрөөртөө итгэл. За тэгээд нөгөө сэтгэл сайхан ингээд сэргэцсэн юм шиг тийм сайхан мэдрэмж өгдөг учраас бид нар маш өөртөө ихтэй ингээд ажил төрлөө ингэнгүүт ажил төрүүлж гисэн сайхан бүтдэг. Тэгээд дээрэс нь яг инээмсэглэх үед нөгөө эндорфин болон серотонин ингээд хоёр ингээд даавар ялгардаг. Тэр нь болохоор ад жаргалыг мэдрүүлдэг, одоо стресснээ сангижруулдаг ийм хоёр даавар учраас бид нар эрүүл мэндэд тас айгүй хэрэгтэй. Дээрэс нь ингээд байнга инээмсэглэдэг хүмүүс маань 7-10 жилээр ингийн хүмүүсийг батхад урт насалдаг гэж байна. Тэгээ хүүхэд болохоор ингээ багтаа өдөрт ингээ 400 орчим удаа инээдэг байж гад бүр ингээ хөшрөөд ингээ хөшрөх тусмаа бид нар ингээ таа багсаад өдөрт ерөөс баг 12-15 удаа инээдэг гинэ. Тэгэхээр энэ нөгөө яг инээх гэдэг зүйл маань өөрөө одоо бидний хувьд одоо байгалийн хамгийн том зэвсэг эмгтэн хүнд байх ёстой одоо үс хувцаа гоёлж анцлахаас илүүтэй биднийг одоо үнгүй мөртлөө яг өнөөдөр жишээлбэл нөхөр чинь яг өөрөө ч өнөөдөр тоохгүй байна. Өөр хүүхэнтэй яваад байна. Гэр бүлээд хоёр хоорондоо нэг л нэг тийм таарамжгүй нэг л нэг тийм хүүтэн хүндийн харилцаатай болчлоо. Тэгвэл хамгийн түрүүнд авах арга хэмжээ та инээж гинүү. Ойр дөөдөсөн сайхан инээс нү тэрийг нэг бодоод үзээрэй. Их нь л юу нэхээ байсан байдаг. Би одоо ингээл уулзаал уулзраад ингээд явж хахад гэр бүлийн асуудалтай байгаа эмэгтэйчүүд маань дийлэнх нь
тийм нэг шаардлага өндөртэй ажил хэрэгч одоо гэр орно аягүй сан авч явж байгаа одоо тийм эмгтэй мөртлөө нөгөө яг эмгтээлэг зан характер маань ерөөхдөө жоохон багассан тийм хүн ажиглагддаг гой инээхгүй тийм ингээд яг ингээл уулзаа суугаад надад хүртэл ингээд мэдрэгддэг аахгүй нэг тийм хүйтэн ширүүн нэг тийм дулаахан тийм таатай зөөл нэг тийм мэдрэмж ингээд нэг хахир ширүүн нэг яруугар айгүй ингээд нэг айгүй олон юм ингээд санаа зовсон нэг хөмсгөө зангидсан нэг ингэсэн иймэрхүү ингээд мэдрэгддэг аахгүй тэгэхээр надад тэгж мэдрэгдэж байгаа юм чин нөхөрт нь яаж мэдрэгдэхгүй тэгэхээр нөхөр нь тийм зүйлийг мэдэрсэн юм чи эргээд тэр хүн рүү ингэж татагдахгүй юу те анх ингээд бид нар дөнгөж ингээл найслал одоо хоорондоо бие биенээ ингээл үерхэл эхэлж байгаа чи эргэтэй хүмүүс ингээд яг аншиг сэтгэлгээгээр бид нар ингээд бүр араас хөөцөлдөөл гуугаал гувшаал те ингээд бид нар л бүр ингээд баг цаашаа гихт хүртэл ингээд араас гуугаал гувшаал ингээд араас айгүй ингэдэг тэгээ хэсэг хугацааны дараа ингээд бид нар өөртөө хүү хайл гээд дахгуулал нөгөө чи ингээд улам цаашлаа тах магадaltaй болсон байдаг шүү дээ. Тэгээ энэ юу гэсэн үг хэр бид нар бас нэг талаараа ингээ яг өөртөөхөн тэр нөгөө эргэтийн өөрт ингээд ингээ бүр сорон зүмий татдаг тэр ингээ чанарууда амьдралын явцад ингээд одоо энэ эргэн тойрны олон нөхцлүүдээс болоод баг багаар ингээ гээж идэг бах нэ. Тэгэхээр эмэгтэй хүний хувьд бол одоо өнөггүй одоо хамгийн том зэвсэг өөрийг нь маш гоё дур булаам эмэгтэйлэг ялтам маш сайхан үзэсгэлэнтэй тэгж харагдуулдаг юм маань одоо гоо сайхан хангалгаа гой нүүрний буудалд гэхээсээ илүүтэй маш гоё инээмсэглэл. Тэг яг ингээ гой сайхан инээмсэглэе гэхээр ямар нэгэн байдлаар шүдний асуудлаасаа болоод инээч чаддгүй ч юм уу яадаг чинь тийм асуудал байх юм бол эртхэн дэ шүдний эмнэлэг дээр очиод тэр юм уу маянзлуулаад те ингээд гой инээд сурах хамгийн чухал байна. Тэгээ болохгүй л одоо гэрте толруу харж агаад инээж сурах. Тэ. За ийм бол инээд гэдэг болоод ийм хүчтэй нөлөөлдөг байх нэ. Тэгээ хамгийн гол нь инээс яг ингээд инээмсгэлж байгаа үедээ бид нар өөрснөө нөхөртөө ингээд сэтгэл хангалуун байгаагаа их тийм сэтгэл таатай байгаагаа чи одоо ингээд би чамтай байгаадаа маш ингээд амар амгалан байна. Чамтайгаа байхад маш сайхан байна гэдэг мэдрэмжийг өгч идэг. Эрэгтэй хүн хамгийн гол нь хажуудах партнераасаа эхнэрээсээ найз бүсгүйгээсээ яг ийм л зүйлийг хамгийн түрүүнд мэдрэхийг хүсдэг ингээд сэтгэл ханамж. Би энэ эр хүнтэй байгаадаа маш ингээд сэтгэл өндөр байна гэдэг тэр мэдрэмжийг авахыг баян хүсэж идэг. Энэ үрс эрэгтэй хүний одоо маш том хэрэгцээнүүдийн нэг гэд би подкастнда ярьсан байгаа шүү дээ. Магтуулах, бишрүүлэх те. Тэгэхээр бид нар зүгээр хамгийн наацхан үйл одоо магтах гэхээр бүр ингээ магтаж чадгаа байцсан тэр магтлын үгийг бүр ингээ хэлж чадгаа байцсан эмгтэчүүд олон байдаг учраас эхний ээлжинд ядаж инээмсэглээ сураарэ. Маш гоё зөвлөн тайван ингээд нэг ялтам инээмсэглэл сураарэ гэж хэлмээр байна. За тэгэд өнөөдрийн одоо подкастны одоо хамгийн гол агуулга бол энэ. Тэгэд одоо илүү хүмүүст ойлгуулах илүү ингээд одоо өөр юм болгож авахт нь хэрэгтэй гэж үзээд нэг удаагийн видео маш богдхон минутаар хийж ийж бодсон. Урт хугацаагаар аль болохоор баг хийх юм бол тэр одоо богдхон зүйлийг ингээд уншаад сонсоод үзээд ойлгоод тэгээд тэр дор ингээд амжилттай хэрэгжүүлж яваасаа гэдэг үнэс ингээд маш богноор ингээд хийж байгаа шүү. За тэгээд өнөөдрийн подкаст